Баян залуу эсвэл өндөр залуу? Хөөе, надаас бүтээгдэхүүн асуухгүй байсан юм уу? Биоденс эсвэл Торидин мэридин ингэ асуухгүй байсан юм уу? Юу гэсэн бэ? Баян залуу, өндөр залуу аль нь вэ? Өндөр залуу. За, тэгвэл өндөр залуу юу, хөгжилтэй залуу юу? Өндөр залуу. За, өндөр залуу юу, боловсралтай залуу юу? Боловсралтай залуу. За, боловсралтай залуу юу, романтик залуу юу? Боловсралтай залуу. Романтик. Боловсралтай залуу юу, өөртөө итгэлтэй залуу юу? Боловсралтай залуу. Өөртөө итгэлтэй залуу хэрэггүй. За, хэрэгтэй л дээ. Гэхдээ хэт өөртөө итгэчихсэн гай бол бас хэцүү. Боловсралтай залуу юу, амбицтай залуу юу? Боловсралтай залуу. За, боловсралтай залуу юу, загварлаг залуу юу? Загварлаг залуу. Окей. Загварлаг залуу юу? Black Friday-г ашиглаад хэрэгтэй юм авч өгдөг залуу юу? Ямар ямар урт залуу вэ? Загварлаг залуу. Гэхдээ бас Black Friday-г ашиглаж гоё гоё юм авч чаддаг залуу байвал бас дажгүй. Ер нь бүгдийг сонгоно.